Мал аж ахуйн салбарын талаар, мал аж ахуйн салбарын өнөөгийн нөхцөл байдлын талаарх мэдээллийг та бүхэнд танилцуулъя. Хүн сүдэй аж ахуйн яамны дэргэд шуурхай штаб байгуулан аймгуудтай өдөр тутам холбоотой мэдээ мэдээ солилцсон мэрэгжил арга зүйн удирдлагаар ханган аж багын зэрэгцээ улсын онцгой комисс шатар сайдын ажлын яалга улсын онцгой комиссийн нэгдсэн шуурхай штаб онцгой байдлын ерхий газрын мэдээллээр хангах эрсдлийг бууруулах дэмжлэг үзүүлэх шийдвэр гаргахад нэг бодлого чиглэлтэй ажиллаж байна. Өнөөгийн нөхцөл байдал нийт нутгийн 60% нь эрсэл үндэстэй байснаас 15 аймгийн 64 суманд цагаан зодорхуу өвлжлөө. Одоогийн байдлаар нийт нутгийн 30 орчим хувьд нь 23 сантиметр хүртэлх цастай байгаагаас Баян Өөлгийн аймгийн Цагсаа, Увс аймгийн Тэс, Давст, Хяргас, Баруун Турун, Зүүн Говь ховдын алтай үинч булган завхны цагаан хайрхан хөвсглийн цацралэг Улаан Баатарын Багнуурт нягтаж шатуурсан зузаан цастай улмаас цагаан зуудын байдалтай байна. Мөн Сэлэнг аймгийн Хүдэр Ерөө Төвийн Эрдэнэ Хинтийн Жаргалтай өмнөлгөр Цэнхэр Мандал Дорнтын Баяуул зузаан цастай улмаас цагаан зодорхуу байдалтай байна. Хаврын мал төл боожилт, малын вакцинжуулт, бүртгэлжүүлт, отор нүүдэл зэрэг улирын чанартай технологит ажлуудад цаг агаарын аюулт үзэгдүүд эрслийг нэгдүүлсээр байна. Тухайлбал 2023 оны 3-р сарын 8-аас 10-ны өдрүүдэд Ховд, Арангай, Баян Хонгор, Болхон, Говьалтай, Завхан, Өвөрхангай, Сэлэнг, Төв, Хөвсгөл, Дорноговь, Дундговь, Сүхбаатар Төв аймгийн нутгаар цас орж салхины хурд 16-24 м/с, зарим үед 25-34 м/с хүрч цасан болон шороон шуурч цаг агаарын онц аюулт үзэгдлийн хэмжээнд хүрсэн. Цаг агаарын аюулт үзэгдлийн улмаас Дундуу Дорнод аймгуудад 5 иргэн төрснийг аймгуудын онцгой комисс ажиллаж иргэдийн эсэмэнд олж арга гэрээнд хүлээлгэжсэн. Мөн 9 аймгийн 15 суманд нийт 41 айлын гэр, 1 сарвч, 27 айлын хашаа нурж, 10 байшингийн дээвэр хуулсан. Дундуу аймгийн сайн цагаан сумын нутагт Мандалгов, Тавнолгой чиглэлийн 220 кВт-ийн цахилгаан дамжих агаарын шугамын тулгуур баг нь унд гэмцнийг цахилгаан дамжих үндсийн сүлжээ компан Хангай говийн төвийн болон Улаанбаатар бүсийн салбарын 88 ажилтан 17 тэгтгэгтээр ажиллаж хэвийн горим шийд оруулсан. Хаваршиж буй малын тоо эдийн засгийн эргэлт Монгол улс 2022 оны эцэст 71.1 сая мал тооллож өмнөх оноос 5.6% өссөн үзүүлэлтэй байна. Үүнээс 21.8 мянган өрхийн 9.5 сая мал отороо өвлжлөө. 2022-23 оны өвлжилтийн бэлтгэл ажлын хүрээнд 20 сая мал эдийн засгийн эргэлтэнд орууллаа. Хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөмжөөр үхрийн түүхийн мах 8,000 тонн, дулааны аргаар боловсруулсан үхрийн мах 5,000 тонныг харин адуу хонь ямааны түүхий болон дулааны аргаар боловсруулсан махыг болгын гэрээний үндэсэнд хязгаарлалтгүй экспортхоор баталсан. Мал махны экспорт бүгд найрамд хятад ард улс, Оросын холбооны улс, Япон, Казахстан, Кыргызстан, Узбекистан, Азербайджан, Иран, Арабын нэгдсэн Эмират, Катар, Гонконг, Вьетнам улсууд руу хийгдэж байна. 22 онд 16.1 мянган тонн мах дайвар бүтээгдэхүүн экспортсон бөгөөд үүний 10,000 тонн 11-12 дугаар саруудад хийгцээ. 23 он гарсаар 7.3 мянган тонн мах экспортод гарсан нь малын гол салбарт шүлхий өвчин тайван байгаагийн эрг нөлөөлөлгөс үзэж байна. Засгийн газрын 22 онд гаргасан нэг шийдвэр бол амьд малын экспорт юм а. 22 онд 10-12 сард 2.4 сая ам долларын өртөө үхий 28,500 толгой мал 2023 онд гарсаар 2.1 сая ам долларын өртөө үхий 33,440 толгой мал гараад байна. Энэ нь оны эхний нийт малын 0.7% эзэлж байна. Өвс тэжээлийн хангамж малчдын төвшөнд 1.1 сая тонн, сүрэл 15,000 тонн, ногоон тэжээл 88,000 тонн, үйлдвэрийн тэжээл 32,400 тонн, гар тэжээл 47,900 тонн, дарш 13,100 тонн, хожир шүү 92,000 тонны тос бус бэлтгэсэн байсан. Малчдын төвшөнд бэлтгэсэн өвс тэжээлийн 80% нь зарцуулттай байна. Аймаг сумын өвс тэжээлийн аюулгүй нөөц 22 оны 10-р сарын 25-ны байдлаар 22,000 тонн өвс 8.4 мянган тонн тэжээлтэй байсан бол борлуулалтаас 5.5 мянган
тонноос 34,000 тонн тэжээлийг нэмж татан авч өвсний 74% тэжээлийн 66% зарцуулан одоогийн байдлаар 7.12,000 тонн өвс 4,000 тонн тэжээлийн нөөцтэй байна. Өвлчлийн нөхцөл байдал Улсын онцгой комиссийн шуурхай бүлгийн эрслийн үнэлгээнд тулгуурлан засгийн газар олон улсын байгууллагаас дараах харах хэмжээг авч орон нутаг малч дэмжлэг үзүүлсний үр дүнд малын зүү хорогдол хэв хэмжээнд байна. Өвн засгийн газараас авч хэрэгжүүлсэн арга хэмжээ засгийн газрын тогтоолоор нөхцөл байдал хүндэрч буй Баян Уулгийн Баян Онгор аймгийн онцгой байдлын газар Дорн Дамын Баян Уул сумдах гал төмөр унтраах Алв Говь Алтай аймгийн Алтай Завхан аймгийн Баян Төвс Тэс Ховд аймгийн Булган Алтай Увс аймгийн Бөхмөрөн Төв аймгийн Эрдэнэ Баянлхэр Өндөр Шинэт Өмнөгов аймгийн Гурван Тэс Завхан аймгийн Отгон сумд зэрэг сумдын засаг даргын тамгийн газар Эрүүл мэндийн төвөд туулах чадвар сайтай автомашин нийт 16-г олгосон. Мөн улсын нөөцөөс Аргангай Баян Уулгийн Говь Алтай Завхан Төв Баян Онгор Дундгов, Ховд, Өмнөгов, Өвөр Хангай, Увс, Хэнтий, Сүхбаатар, Дорнод аймагуудад 1170 тонн өвс, 8600 тонн тэжээлийг 50% хөнгөлтэй үнээр олголоо. Цас их орсон сумдад зам гаргах иргэдийн эрүүл мэндийн болон бус тусламж үйлчилгээг хүрэхэд зориулж Ховд аймгийн онцгой комиссд 30 тонн дизель, түш 20 тонн 92 бензин, Аргангай Завхан аймагуудад хүн сүдэй аж ахуйн газруудад малчтын үзүүлэх нийгмийн үйлчлэх өвс тэжээлийг татан авах зориулж тус бүр 5 сая төгрөгийн дэмжлэг үзүүлвэ. Олон улсын байгууллагаас дэлхийн зөв Монгол олон улсын байгууллагаас Ховд Говь Алтай Завхан Баян Онгор аймгийн эмзэг бүлгийн 1770 өрхөд 150,000 ам долларын бэлэн мөнгө нэг өрхөд 300,000 төгрөг олгосон. Монголын улаан заглаваа нийгэмлэгээс Ус Баян Уулгийн Ховд Говь Алтай Завхан Баян Онгор Өмнөгов Өвөр Хангай Завхан Дорногов Дундгов аймгийн 1000 өрхөд 107,500 ам долларын бэлэн мөнгө нэг өрхөд 350,000 төгрөг олгосон. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн сүдэй аж ахуйн байгууллагын Аргангай Баян Уулгийн Баян Онгор Говь Алтай Дорногов Дундгов Завхан Өмнөгов Өвөр Хангай Ус Ховд зэрэг 11 аймгийн 51 сумын 510 өрхөд малын өвс тэжээл эрдсийн нэмэгдэл хүндрэлтэй сум төсвөр 1 сая төгрөгийн шатхан нийт 450 сая төгрөгийн дэмжлэг үзүүллээ. Японы хүүхдийг ивэх сан Говь Алтай Завхан аймгийн 6 сум 600 өрхөд бэлэн мөнгө тэжээлийн дэмжлэг үзүүлэхэд зориулж 110,000 ам долларын батлуулаад байна. Америкийн хөгжлийн хөтөлбөрийн төлөөлөгч Хэнти Уус Ховд аймагуд газар дээр нь ажиллаж дэмжлэг үзүүлэх талаар төлөвлөсөн шатанд хамтран ажиллаж байна. Салхи шуурах шар усны үер ой хоёрын төмөр ихсэн энэ үед мал төлөлт, төл божилт, малын вакцинжуулалт, бүртгэжүүлэлтийн удирдлын чанартай технологит ажил анхаарлаа хандуулан цаг агаарын аюулт үүсгэлийн мэдээллийн шуурхай хүрэх мэдээлэл солилцох замаар орон нутгаар байнгын хамтын ажиллагаа үргэлжлүүлэн ажиллах болно. Хоёрт нь хаврын тарилтын бэлтгэл ажлын талаар 2023 онд улсын хэмжээнд 393,000 гаад үр тариа, үүнээс 369,000 гаад улаан будаа, 69,000 тонн малын тэжээл, 66,000 тонн тосны ургамал, 19,800 тонн төмс, 12,000 гаад хүнсний ногоо, 7,900 гаад жимс жимсгэн нийтээ 586,000 гаад тариалт хийж 542,000 тонн үр тариа, үүнээс 510,000 тонн улаан будаа, 173,000 тонн малын тэжээл, 33,000 тонн тосны ургамал, 231,000 тонн төмс, 122,600 тонн хүнсний ногоо, 3,100 тонн жимсгэн хураан авч 350,000 гаад өрнөж боловс бэлтгэхээр төлөвлөн ажиллаж байна. Таримал ургамлын үрийн чанар хангамжийг сайжруулах зорилгоор хөдөө аж ахуйн дэмжих сангаас энэ хаврын тариалтанд зориулж нийтээ 100,000 тонн улаан буудаа үр олох бөгөөд үүн дотоодын ургацаас бүрдүүлсэн 4,900 тонн Оросын холбооны улсаас нийлүүлэх 5,500 тонн улаан буудаа элит үрийг оролцуулан тооцж байна. Мөн улсын төсвийн 620 сая төгрөгийн санхүүжилтээр хөлөмжийн аж ахуйд тариалах нарийн ногооны үр худалдан авах ажлыг зохион байгуулж байгаа бөгөөд хэрэгцээт үрийг технологийн хугацаанд шуурхай нийлүүлэхээр ажиллаж байна. Улсын их хурлын 2022 оны 36 дахь тоол батлсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөтөлбөрийн хүрээнд газар тариалангийн үйлдвэрт эрхлэгчдэд зориулан хөрөнгө оруулалт эргэлтийн хөрөнгийн зээлийг арилжааны банкар дамжуулан олохоор ажиллаж байна. Энэхүү арга хэмжээний хүрээнд 5% үүтэй 110 тэрбум төгрөгийн
эргэлтийн хөрөнгийн зээл олгох бөгөөд үүнээс үр тарианы үйлдвэрлэлд 90 тэрбум, хүнсний ногооны үйлдвэрт 20 тэрбум төгрөг байхаар зогсуулт хийж байна. Мөн газар тариалангийн үйлдвэрлэлийн барилга байгуулалт болох заавар агуулах үр тарианы үтрэм өвлийн хүлэмж барих услалтын систем байгуулахад зориулан 232 тэрбумын төгрөгийн хөрөнгө оруулалтын зээл олгоно. Түүнчлэн төмс хүнсний ногооны үйлдвэрлэлийн механик жуултыг сайжруулах техник технологийн шинжилгээ хийх зорилгоор тухайн жилд худалдан авсан техник тоног төхөөрөмжийн үнийн дүнгийн 50% тариачс буцаан олох бордоо хөнгөлтэй нөхцлөөр олох арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхээр төс сонгон шалгуулалтыг зохион байгуулж байна. Хүнсний нарийн ногооны тариалах 20 га өвлийн хүлэмжийн цогцлуур аж ахуй 500-аас 2500 тонн багтаамжтай механикцэн агуулах сумдад байгуулах агропаркийн 1 маягийн зураг төсөл тооцоог үндэслэн орон нутгад газар тариалангийн зориулалттай барилга байгууламжийн хүчин чадлыг нэмэгдүүлнэ. Алсгдсан бүсэд тариалангийн үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор орон нутгийн хөгжлийн хөтвөртэй уялдуулан баруун зүүн бүсэд тус бүр 10,000 тонны багтаамжтай үр тариа хадгалах элеваторын суурийг байгуулахын зэрэгцээ Хөвсгөл аймгийн Мөрөн суманд 500 тонн багтаамжтай төмс ногооны зоор барьж ашигланд оруулах ажлыг зохион байгууллаа. Хөрсний үржил шимийг хамгаалах зорилгоор тариалангийн талбайг хашаажуулах, ойн дурс байгуулах ажлыг хэрэгжүүлэх Монгол Улсын ерөнхийлөгчийн шаналсан тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд жимс жимсний суулгац үржилгийн төвүүдийг орон нутгад байгуулах ажлыг зохион байгуулалтын арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. 3. Нийслэлийн хүн амын 2023 оны хаврын улирлын хүнсний хэрэгсэнд зориулан махны нөөц бүрдүүлэлт худалдаалттай холбогдсон авах зарим арга хэмжээний тухай. Хүнсний тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1 дэх заалтыг хэрэгжүүлэх хүн амын хүнсний хангамжийг нэмэгдүүлэх нийлүүлтийг тогтворжуулах зорилгоор Монгол Улсын Их Хурал засгийн газраас 2022 онд гол нэрийн төрлийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хомслоос сэргийлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухайн хууль гурил махны үнийн өсөлт хомслоос сэргийлэх зарим арга хэмжээний тухай засгийн газрын 174 дугаар тогтоолд тус тус батлсан. Уг тогтоолд нөөц мах бэлтгэн нийлүүлэгч аж ахуйн нэгжид 130 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээлийг нэг жилийн хугацаатай жилийн 3 хувьтай олгож зээлийн нийт хүүний 10.5% тэнцүү хэмжээний хөнгөлтийг улсын төсвөөс санхүүжүүлэхээр шийдвэрлээ. Үүний дагуу хүнсүүдтэй аж ахуйн өдр ям Монгол банктай хамтран нөөцийн мах бэлтгэлийн эх үүсвэрийг банкны саналд үндэслэн урт хугацааны репо арилжаагаар хоёр банк Хаан банк, Худалдаа хөгжлийн банк 53.3 тэрбум төгрөгийн санхүүжлэлийг махны бэлтгэн нийлүүлэгч 12 аж ахуйн нэгжид тус тус олгосон. Энэхүү санхүүжлэлээр 7900 тонн мах бэлтгэж нөөцлөхөөс 2023 оны 2 дугаар сарын 27-ны өдрийн байдлаар гүйцэтгэл 99.7% байна. Нийт бэлтгэж буй махны 30% буюу 1800 тонн үхрийн мах, 65% буюу 5600 тонн хойны мах, үлдсэн 5% буюу 500 тонн ямаана махаар бүрдүүлээд байна. Аж ахуйн нэгжийн бэлтгэж нөөшсөн маханд Монгол Улсын засгийн хэрэглэх газрын даргын 23 оны 1-р сарын 31-ний өдрийн 13-нд тоот тушаалаар байгуулсан ажлын хэсэг газар дээр нь очиж чанар аюулгүй байдал хян шалгалт хийж ажилласан. Бэлтгэсэн нөөцийн махыг 23 оны 3 сарын 15-ны өдрөөс эхлэн үхрийн 1 кг ястаа махыг 10,700 төгрөг, хоньны ястаа махыг 8,600 төгрөг, ямааны махыг 6,400 төгрөг төгрийн үнээр нийслэлийн 9 дүүргийн 431 хүнсний дэлгүүрээр татварын цахим хөтөлбөрийн баримтын системд үндэслэн хүртээмжлэгээр худалдан борлуулах бэлтгэл ажлыг нийслэл дүүргийн холбогд төрийн байгууллагатай хамтран хэрэгжлэх зохион байгуулан ажиллаж байна. Нөөцийн махны худалдаалах үнийг хүч шонхор захын энэ оны 3 сарын 13-ны өдрийн бөөний дундч үнэтэй харьцуулахад үхрийн ястаа махыг 300 төгрөг буюу 2.7%, хоньны ястаа махыг 900 төгрөг буюу 9.5%, жижиглэнгийн дундч үнэтэй харьцуулахад үхрийн ястаа мах 2800 төгрөг буюу 20.7%, хоньны ястаа мах 2400 төгрөг буюу 22%, ямааны ястаа мах 2100 төгрөг буюу 25% тус тус хямд үнэтэй байна. Энэ их үсвэр мөн нөөцийн махны худалдаалах үнийг томоохон зах худалдааны төвд худалдааж буй энэ оны 3 сарын 6-ны өдрийн махны жижиглэнгийн үнэтэй харьцуулахад үхрийн ястаа мах 28%, хоньны ястаа мах 31.5%, ямааны ястаа мах 34%-аар тус тус хямд үнээр нийслэлийн иргэд худалдан борлуулахаар бэлтгэл ажлыг бүрэн хангаад ажиллаж байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Одоо
улсын хурлд арчсан номын бүлгийг төлөөлж, арчсан номын бүлгийн дарга одонгийн цогтгэрл мэдээлэлтэй холбогдуулж үг хэлнэ. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ.